Орон мэдрэгийн хэмтгэжтэй 7 оны гол хүйл явдлыг тоомлог хүргэдэг дефакто тоом нэвтрүүлэг эхэлж байна. Студид санхүү дэнсгийн их сургуулийн багш доктор Эрдэнэдалай хүрэлцэн ирсэн байна. Тэнд орон мэдрэгээ. За ингээд өнөөдрийнхэн сэдвүүдтэй танилцгаая. Өнгөрсөн 7 оногт улсын хурлын намрын чуулган нээлттэй хэлээ. За энэ намрын чуулганы нээлтэд Монгол улсын ерөнхийлөг тогтолцооны шинжил хийхийг уриалсан байна. За 1-р сургуулийн захирлыг авилга гаргаж байхад нь газар дээр нь барьжсан байна. За өнгөрсөн 7 хоногт болсон одоо нэг гол үйл явдал бол улсын хурлын намрын чуулганы нээлт боллоо. За энэ намрын чуулганы нээлтэнд улсын хурлын гишүүд, за улсын хурлын дарга, ерөнхийлөгч, ерхий сайд гэд бүгд оролцлоо л доо. За яг нь ер нь намрын чуулганы нээлтээс харж байхад ерөнхийлөгчийн хэсэг үг бас хүмүүсийн анхааралд их хүрлээ. За энэ ерөнхийлөгчийн хэсэг үгийн талаар бид нэг 2-р сэдвээр ярилцсан. Тэгэхээр ер нь зүгээр улсын хурлын даргын хэлсэн үгтэй холбоотой. За ер нь бусад гишүүд болон энэ намрын чуулганы онцлогоос юу дүгнээд эхлүүл ер нь за ээлжид бус чуулган хуралдах нь гэж одоо харж байгаа юм болов ээлжид бус чуулган хуралцсангөө тийм ээ Монгол Улсын ерөнхийлөгч болон хурлын гишүүн хоёрт нарын одоо хүсэлт бол одоо чуулганы хуралдуулах одоо бас болсонгөө их хурлын дарга бол энэ одоо намрын чуулганы нээлтэн дээр энд бас хариу тайлбар хэлсэн. За энэ дээр юу гэсэн бэ гэхээр одоо хуйлцсан байнгын ороо хуралдаагөө тийм ээ одоо гэдг нь өөрөө одоо энэ чуулганы элч бас чуулганы хуралдуулах бас боломжгүй байна гэсэн ийм зүйл хэлсэн. А гэхдээ яг ерөнхийлөгчийн хэлж байгаа тэр тайлбар дээр юу байв гэхээр ер нь бол их хурлын тухай хуулийн дээр ерөнхийлөгч тийм ээ их хурлын одоо 3-1 гишүүдийн одоо мөн их хурлын дарга одоо энийг хуралдуулна гэдэг ийм юмнууд байна. Тэгэхээр их хурлын дарга элч бас чуулганыг тавлан зарлах ийм эрхтэй байсан боловч энэ удаа бол энэ чуулган бол хуралцсангүй. А тэгээд ээлж чуулганы одоо хуралдаан бол намрын чуулган нээлттэй хэлээ. Намрын чуулганы нээлтэн дээр Монгол Улсын ерөнхийлөгч одоо үг хэлсэн нь бас сонирхолтой тийм ээ нийт иргэдийн дунд одоо олон тайлбарыг өсөж хүлээж байгаа ийм зүйлийг бол бидэнд одоо хэллээ. А нөгөөтэйгөр Монгол Улсын их хурлын дарга нээлтэн дээр нэлээн одоо дүгнсэн байртай юм чухал асуудлуудыг бол нээлтийн үеэр хэллээ. Тэгэхээр энэ дээр их хурлын даргын хэлж байгаа асуудал бол Монгол Улсын эдийн засгийг одоо цааш нь авч тогтворжуулах асуудал нэгдүгээрт нь яригдаж байна. Нөгөө талаар одоо энэ намрын чуулган дээр яригдах гол томоохон хуйлуудыг бас нэлтээр эхлээд цохож тэмдэглэсэн нэг сонирхолтой байлаа. Энэ дээр ямар хуйлууд орж ирж байна гэхээр Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал, Усрын намын тухай хуулийн одоо шинжилсэн найруулгын төсөлөд орж ирхүү. За мөн сонгуулийн тухай хуулийн асуудал гэдэг юм. Энэ хуулийн төсөл чинь өнгөрсөн бас хаврын чуулганы хилцээс асуудал байсан. Тийм. Тэгтээ хилцэгдээгүй хойшлуудад явж байгаа. Тэгэхээр бид юу гэж харж байна вэ гэхээр одоо бол ажлын хэсгүүд бол энэ дээр нэлээд бол ажиллаж байгаа. Тийм үнцөлийн одоо нэмэлт өөрчлөлтийн оруулах ажлын хэсэг бол өндөр жинцэн гишүүнээр ахлуулсан юм ажлын хэсэг явж байгаа. Хуулийн төсөл дээр санал авах юмнууд бол холбогдох байгаад санал авч байгаа гэсэн тийм үү. Ингээд үргэлжлээ явж байна. Нөгөө устрын намын тухай хуулийн төсөл бол яг судлаач бидэнд бол гар дээр баригдах юм цаас хэлбрээр юм бол одоо хараханда байхгүй байна. Гэхдээ хуулийн төсөл хилцэгдэнэ гэж байгаа нь бас их сонирхолтой байна. Энд намын тухай хуулийн дээр бол нэлээд олон бодлогын шинж чанартай өөрчлөлт асуудлууд бол гарч ирж байгаа. Тий. А сонгуулийн тухай хуулийн хувьд бол бид өмнөх 2012-оос юу 16 онд одоо зохион байгуулж явуулсан сонгуулийн одоо тэр сонгуулийг тийм ээ сонгуулийн нэгдсэн хуулиар бол зохион байгуулж явуулж исэн. А их хурлын болон ерөнхийлөгчийн орон нутгийн сонгуул бол нэг хуулиар одоо зохицуулагдчихсан бол одоо энэ чуулганы үеэр хилцэх асуудалд тусдаа хууль болж орж ирж байгаа нэг юм онцлог байна. Ер нь бид яагаад дахин одоо энэ сонгуулийн тухай хуулийг өөрчлөх ийм шаардлага гараад байна те. Ер нь сонгууль болгоны өмнө нэг олон хулсан нам сонгуулийн тухай хуулийг өөрчлөлдөг тийм нэг жишээ тогтлоо шүү. Тий. Бид бол 1992 оноос хойш та сонгууль явуулаад нэлээд хэдэн сонгуулийн ард гарч байна. Ингээдтэй маш олон төршлөгийг бол хөрөмтлүүлж чадчихжээ. Нэг талаараа сайн зүйлс байгаа те. Нөгөө засаглалыг одоо оновчтой байлгахын тулд
сонгуулийн тэр олон зарчмуудыг хэрэгжүүлэх нөгөө ардчилсан гэдэг одоо системийг бүрдүүлэхийн тулд бид энийг бол гаргаж ирч хийж байна. Нөгөө талаараа сонгуультай холбоотой маш олон сөрөг болохгүй зүйлүүд байгаа учраас энийг сайжруулах зорилгоор бас сонгууль хуулиудыг өөрчилж байна л да. Гэхдээ яг сонгуулийн өмнө юм уу те ямар нэгэн байдлаар ингэж өөрчлөлт оруулдаг нь бас их хэрэг зүй зохистой вэ? Тоолвол одоо хэлэлцэх хуулийн дээр ямар өөрчлөлт гэсэн тийм хүлээлт байгаа юу? Одоо нэг иймэрхүү өөрчлөлт орох болов уу? Сүнчм судлаачдын дунд ч юм уу тийм үү? Сонголын тухай хуулийн төслүүд бол сая санал аваад ингээд идэвхтэй байж юм л да. Тэгээ энэ дээр юу харагдаж байна гэхээр бид 2016 оны 2015 оны 12 сарын 25-нд сонголын тухай хуулийг батлахдаа сонгуул болохоос 6 сарын өмнө өөрчлөлт оруулж болохгүй гэдэг ийм гол одоо олон улсын жишээ ийм зүйлийг бид аваад хайчихсан бахан л та. Тэгэхээр энэ маань бол одоо шинэ орж ирж байгаа төсөл дээр бол орж ирсэн байна. Сонгуулийг ялангуяа тэр нөгөө ээлт тод нээлттэй ялангуяа эрүүд сонгогчдод ямар нэгэн асуудалгүй байх талаас нь зохицуулах ийм зохицуултууд бол орж ирж байна. Тэгэхээр за нийтдээ нэг 20 орчим 20 хэдэн одоо хуулийн төслийг ер нь хэлсэнэ гэсэн ийм чагсаалт байна л та. Тэгэхээр энэ чагсаалтуудаас харж байхад ер нь Монгол Ардын нам одоо олох болсон байгаа. Өмнөх олох болсон байгаа энэ намын мөрийн хөтөлбөрийн дагуу энэ хуулиуд явж гинүү аль эсвэл шал өөр одоо чиглэлээр ер нь тухайн нөхцөл байдлаас хамаарат өөр юм аа гэдэг талаар. Өдөө чирэг олон хосын нам бол засгийн газраар бүрдүүлээд засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр бол хэрэгжээ явж байна. Хамгийн ихэнд бол энэ засгийн газар юу хийсэн бэхээр эдийн засгийн хүндрэлийг тиймээ даван туулах бодлого одоо онцгой бодлогыг хэрэгжүүлсэн. За түүний дараа бол эдийн засгийг тодорчлуулах бодлого гэдэг ингээд засаглалын бодлого гих мэтчлэнгээр нийгмийн бодлого гэдэг ингээд явж байгаа. Үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр бол одоо яг хэрэгжээ явж байна. Бид бол дүн тавих хугацаа бол бас хараахан болоогүй байна. Одоо ялангуяа энэ 2018 оны засгийн газрын үйл ажиллагаа тэнд хэрэгжүүлэхээр байгаа энэ зүйлс бол нэг 30-аад хувьтай байна гэсэн албан ёсны мэдээ бол байгаа тань л да. Тэгэхээр цаашид бас хэрэгжүүлэх үйл ажиллагаанууд бол зөндөө байна. Сонгуулийн жил бас одоо дуусаагүй байгаа учраас тийм дуусаагүй байгаа учраас энэ үйл ажиллагаанууд бол хэрэгжээд явж байна. Гэхдээ нөгөө яг эдийн засаг бид нар эдгээр ингээд тогтвортой байна те өсөж гин гэж харж байгаа боловч энэ бол нөгөө байгалийн байлгыг одоо боловсруулаагүй гатгш нь гаргаснаас гарч ирж байгаа манай эдийн засгийг өсгөж байгаа зүйл. Одоо бид энэ дээр тэр цаашд анхаарах юмнууд байна. За одоо орж ирж байгаа хуулийн төслүүд ч гэсэн энэ чиглэлд анхаарах одоо хуулийн төслүүд ч гэсэн байгаа тань л та. Намрын чуулганаар эхлээд бас хамгийн түрүүнд ярилцсан асуудал бол за алтан тушаалын бас нэг халаа сэлгээний асуудлууд эрэгцсэн. Ер нь та энэ одоо үйл явдлыг юу харж байна? Одоо шин сайт бас томлоо шүү дээ. Содбаатарыг өмнөх сайт алтан тушаалаа өөрийнхөө хүсэл төр өгсөн. Тэр нөгөө манай төрийн албач өөрөөр хэр хариуцлагатай байна те хэр ёс зүйтэй байна гэдэг бол их чухал асуудал байгаа даа л да. Ер нь альч эцгийн газар альч одоо парламентын гишүүний одоо ховд бол л тэгээ нөгөө их хурлын гишүүний одоо 104 гэж байна тэрийгэ даргаж бийлүүлж байна ялангуяа шин одоо чуулганы одоо хуралдаанууд бол тийм э их хурлын гишүүд хуралдаа суугаагүй бол яах вэ гэдэг асуудлууд хүртэл яригадад нэлээд хүчтэй тийм асуудлууд тавигдаад ингээд энэ дэр хариуцлага тооцохоор болох гээд байна л та. Тэгэхээр энэ нөгөө шин томилгоонууд хийгдэж байна. Одоо засгийн газрыг дараагийн одоо сорилтууд хүлээж байна те. Шин төсвийн асуудал одоо яригдлаа. Хэдийгээр төсвийн одоо алдагдaltaй 5.4 тэрбум төгрөгийн алдагдaltaй төсөв орж ирж байгаа ч гэсэн одоо нөгөө шин үндсэн хуулийн өөрчлөлтөөр бол ялангуяа их хурал дээр төсөв хилцэгтэй дахиад төсвийн одоо нэмэлтийг хийхгүйгээр илүү зардал гаргахгүйгээр та үндсэн хуулинд ойлжилж өгөх юм оо саналуу төрөл явж байгаа л да. Тэгээ энэ намын гишүүдийн хариуцлагын асуудал орж ирж байна. Дээрээс нь намын одоо бодлогыг өргөжлүүлдэг, доктортой бодлого явуулдаг, улс орны хөгжүүлэх энэ чиглэлд нь анхаарах ийм зөвсөдүүдийг бас одоо нэлээд хариуцлагатайгаар ярьж эхэлж байна. Чуулганы нээлтэн дээр их хурлын дарга бол ерөнхийлөгчөөсөө үгсээс бас нэг зүйл анхаарахт юу байна гэхээр бид ерөөсөө тогтолцооны шинжилгээ хийх ёстой тийм ээ. Одоо ер бүх юм болохгүй байна. Болсонгүй өдий хүртэл гэдэг нэг ийм зүйл бол ерөөхдөө дүгнэлт хилчлэлтэй айл ална. Тэр эндээс юу харагдаж байна гэхээр бид арчил шилжээд бараг 30-аад жил болохдоо ерөөсөө юугаа ч хийж төлөвшүүлж чадаагүй улс шиг те ийм устрын намууд шиг ийм нэг талаар бас дүгнэлт гарч ирж байна. Тэгэхээр за 2020 оны сонгуульд төгчин тийм үү?
Тэгэхээр одоо за ирэх он бол сонгуулийн бэлтгэл одоо бэлдсэн жил байх болно гэж зарим хүмүүс л ярьж байна л да. Тэгэхээр одоо энэ шинэ ирэх оны төсөв за одоо энэ хилсэж байгаа хуйлууд бас 2020 оны сонгуул бэлдсэн тим шин чанарууд харагдаж байна. Тим одоо талаас судлаачийн хувьд юм гэж харж байна. Аха. Яг нөгөө одоо энэ цахим орчин тийм ээ мэдээллийн ил тод байдал ч өөрө бидэнд шуурх урд нь мэдээллийг түргэн авах боломжтойг бол олгож байгаа л да. Тэгэхээр нөгөө төр засгийн ялангуяа засаглалын бүтцтэй холбоотойгоор явуулж байгаа үйл ажиллагаа бодлогууд нь иргэдэд харьцангуй илүү олон одоо сүлжээгээр хүрч байна тийм ээ. Хил мэдээллийн хэрэгслүүд бол энэ дээр маш хурдан түргэн ажиллаж байгаа гэх мэдчил ингээд. Тэр энэ өөр нөгөө иргэд засаглалын тэр доктортой байх одоо байдалд бол анхаарч байгаа юм байна. За төсвийн асуудал яригдчихээн. Төсвийг бол энэ жил маш одоо мэрэгшсэн тий. Гадаад дэхтэй сургалт өгсөн одоо мундаг хамт олон бол төсвийг хөрвүүлэл гэж өглөө гэсэн ийм мэдээлэл бас явсан л да. Тэгэхээр эн чинь юу харуулж байна гэхээр одоо бол бид нар төсвдөр бас нэг ингээд нэг үе бодоход тооцоо судалгаагүй явдаг гэсэн бол харцсангуу гайгүй болж байна гэсэн ийм дүр зургийг бас бидэнд харуулж байна. Тэгээ яг төсөв батлагдлаа. Яванда тэр алдагдлыг бол бид нар урт хугацаанд ингээд нөхөө явна гэсэн ийм тайлбаруудыг хүртэл хэлээ явж байна. За ингээд 2-р зүгээр орцгой. За манай нэвтрүүлгийн 2-р зүгээр маань Монгол улсын ерөнхийлөгч Баттуулгын намрын чуулганы нээлтэн дээр хэлсэн үгтэй холбоотой байна. За ерөнхийлөгч Баттуулга намрын чуулганы нээлтэн дээр хэлсэн үгэндээ за реформ гэдэг үгийг ойролцоогоор 10 удаа шинжилх гэсэн үгийг 8 удаа тус тус дурдсан. Өөрөөр хэлэх юм бол ер нь ерөнхийлөгчийн хэлсэн үгний гол агуулга нь за ерөөсө тогтолцооны шинжилгээ хийхгүй бол болохоо байла. А манай төр бол ерөөсө хийх ёстой үүргээ гүйцэтгэх чадахгүй тийм сул дөхөөнц байдалтай байна гэсэн ийм үгийг бол хэлсэн л дээ. Тэгэхээр за юуны төрөнд ер нь одоо улс төрийн тогтолцооны реформ гэж юу юм бэ? Юу өөрчлөх гээд байна вэ гэдгээс яриагаа хэлээ. Ерөнхийдөө юу гэсэн юм бэ? Тийм, Монгол Улсын ерөнхийлөгчөө хэлсэн үгээ ингээд бүтнээр нь аваад үзэхээр ер нь тогтолцооны өөрчлөлт гэдэг чухал юм байна гэдэг мессежийг бол ард түмэнд бүгдэнд нь өгч чадсан. Үнэхээр бид хурлын дарганы хэлсэн үгч гэсэн одоо бид өөрчлөгдөх ёстой байна гэдгийг одоо маш тодор хэлсэн. Түүний дараа ерөнхийлөгчөө хэлсэн бол ингээд хоорондоо хавцалтаатай хоёр зүйл яригдчихлаа л да. Тэгээ эндээс харахаар тогтолцооны өөрчлөлт гэж тэгвэл яг юу хэлж байгаа юм бэ гэдэг яг тэр нэг арга зам нь бол хэлэгцэнгүй тий тэрийг бол ерөнхийлөгч яг тодорхой хэлсэнгүй. Тэгэхээр одоо энэ дээр нэг олон асуулт гарч ирж байгаа юм л да. Яг юу хэлээд байгаа? Үндсүүлийн өөрчлөлтөөр тогтолцооны өөрчлөлтийг хэлэх гээд байгаа мó? Эсвэл ерөнхийлөгчийн засаглалтаа болох асуудлыг бас дэвшүүлж тавих гэж байна уу гэдэг зөвлөд төртөл гарч ирж байна л да. Хүмүүс бол ерөнхийлөгчийн засаглалтаа болно гэсэн мессежийг өгөөд байна гэсэн тийм л хардлага байгаад байна шүү дээ. Ер нь Монгол Улсын ерөнхийлөгчийг албан тушаалд сууснаас хойш бол энэ мессеж бол нэлээ их өөр юм өөр бусад юм тийм ээ ингээд нэлээ их явагдсан. Тэгэхээр энэ дээр нь холбож харж байгаа зүйлс бол маш их байна. Тэгээд тогтолцооны өөрчлөлт гэхээр одоо магадгүй судлаачдын зугаас бол нөгөө үндсэн хуулийн өөрчлөлт, намын тухай хувь, сонгуулийн тухай хуулиудтай холбож энэ асуудлыг бол гаргах байхаа л гэж харж байна л да. Улс төрийн тогтолцооны өөрчлөлт гэдэг нь ерөөс үндсэн хуулийн өөрчлөлт байна. Засаглалын хэр одоо нөгөө доктортой байх ба гэдэг чиглэл рүү гэн харж явах байх гэж одоо. Тэгэхээр энэ бол том хэмжээний реформ хий гэсэн санаал байна гэж бодож байна шүү дээ. Тэгэхээр маш олон бас хуулиуд ер нь нийгмийн амьдралд маш том өөрчлөлт орох шаардлага өөрчлөлт оруулах тийм чиглэл ер нь. Тэгэхээр тийм цаг нь болсон уу гэдэг нь бас нэг юм. Цаг нь өнөхөр болсон. Одоо жишээлх юм бол иргэдийн амьдрал бодит байдлаар хэр байгаа гэдгийг аваад үзэхээр л одоо тойлцсон тийм ээ. Одоо ажилгүй гадагшаа ажиллах хүчин залуучууд бол бүгдээрээ гарч явсан. За сүүлийн үед олж байгаа нөгөө чагсаал цуглаантай холбоотой тийм ээ. Нөгөө боловсролын салбарын багш нарын за цаашлах юм бол бүр эрүүл мэндийн салбарын ажилтнууд төрөл цалингаа нэмэх асуудал ингээ яригдчихэн гэдэг чинь асуудал бол үнэхээр байна. За бид энэ асуудлаа шийдээд гараад ирлээ гэж бодоход нөгөө төрийн эрх барьж байгаа устрын намууд тэн төрд байгаа одоо парламентын гишүүд засгийн газар хэр доктортой байна хэр одоо нөгөө ард түмний итгэлийг хүлээгээд ажиллаж чадчих вэ гэдэг нь хүртэл бас жоохон асуудалтай байгаа тань л да. Тэгэхээр ерэн зүгээр яг хүмүүсийн дунд бас нэг хэлцүүл өрнж байгаа. Ер нь парламент цэгэл солих хэвээр юу давуу тал тал нь юу вэ? Ерөнхийлөгчийн засаглалтаа уснаараа ямар давуу талтай болох вэ? Судлаачийн хувьд ер нь зүгээр үзэж тайлбарлаж өгөх үү? Парламентын засаглалтаа улс орнууд өнөөдөр лидер маш олон байна тийм мөн ерөнхийлөгчийн засаглалтаа улсууд ч байна. Тэгээ ингээ харахаар ардчлсан тийм ээ ийм одоо улсад парламентын засаглалтаа байснараа бидэн дууган давуу тал маш олон юм байна. А гэтэл яагаад парламентын засаглал муу байна гэдэг дүгнэлтийг иргэд
одоо хараад хүчтэй ерөнхийлөгчийн зөвлөлд бид нарт одоо чухал хэрэгтэй байна гэдэг нь ямар үндслээр гарч ирэх вэ? Нөгөө нэг устрын хариуцлагагүй байдал, ямар ч хяналт одоо байдаггүй те. Эргээд хариуцлага тооцсон тохиолдол байдаггүй. За одоо төрийн өндөр албан тушаалтнууд авлигын асуудалтай маш их холбогддог. Офшор дансны асуудал, офшор бүсэд одоо мөнгө байршуулсан зэргээр ингээд нөгөө устрын томоохон гэрээлэл зэргүүдийг хийхтэй авлигтай холбогдсон ийм байдлууд байгаа нь өөрөө эргээд нөгөө парламентын цацагл муу юм а гэдэг ийм дүр зураг одоо сайн хэдэн жил бол ингээд суучглаа л да. Тийм учраас эргээд энэ сошиал орчинд юу гэж ямар байр суурьтай байна гэхээр ерөнхийлөгчийн цэцгэлтэй болчвол ер нь манад зүгээр юм биш үү те би дугасаал одоо юм хаанц одоо хаанаар тэнгч удирдуулдаг гэсэн юм гисэн юм байр суурь яваа. Гэтэл ийм биш те. Өнөөдөр дэлхийд маш олон улсууд ардчилсан дэглэм одоо нийгэм рүү шилжих гэж маш их хүчин чармайлт гаргаж байна. Бидэнд одоо азар одоо олцсон энэ систем дэглэмийг тийм ээ одоо ингэж бас шууд тэр одоо хэрвээ ерөнхийлөгчийн засаглал буруу хэрэгжээд юм уу ингэх юм бол хүчтэй дарангуулын систем руу тогтч доордог юм зүйл байгаад байна л да. Тэгэхээр бас эндээс сэргийлэх хэрэгтэй тийм. Тэгэхээр яг одоогийн байгаль системийг болохоор за судлаач ялангуяа за мөнх эрдэнэ гээд доктор судлаач байгаа. Мөнх эрдэнэ судлаачийн хувьд бол ингэж үздэг юм л да. За улсын хурлаас бол буюу парламентаас гүйцэтгэл нь гарч байна. Өөрөөр хэлбэл одоо бол нийт бараг бүх сайднаар улсын хурлын гишүүн давхар одоо давхар дээлтэй шаардсан юм тийм үү. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол улс төрийн эрх мэдлийн өөрөө энд ингээд нэгтчихэд байна шүү дээ. Уг нь бол зөв нь бол үндсэн хуулиараа улс төрийн эрх мэдлийг ингээд separation of power буюу тусад нь салах хэвээр гүйцэтгэх, хууль тогтоох, тэ шүүх гэдэг. Гэтэл эн чинь энэ хоёр чинь нэгтчихээр эн чинь энд асуудал гараад байна шүү дээ гэдэг ийм үндслийг л хэлж ийн л та. Та энэнийг юу гэж харж байна? Тийм, мөнхөрсөн судлаачийн бичсэн зүйлсийг бол уншсан. Эсвэргээрээ нөгөө одоо парламентын засгэл нь өөрө болохгүй байна аа, тий. Бид нэгэнт ингээд авч авчихдаггүй юм чинь ерөнхийлөгчийн засгэлтэр ч гэсэн бас боломжтой даваа юмнууд байдаг гэж ингэж үзэж байгаа юм л та. А гэтэл бодит байдал дээр бид нар нөгөө онлынх нь ясаар тийм байдаг гэдээ ингээд аваа үзчихэр нөгөө түрүү ярьсан тий уустрын хариуцлагагүй байдал хяналт одоо байдаггүй авлигтай холбогддог сонгуул болохоор авлигын индексээр манай улс хідэн байр хойшилж ухардаг ийм шиг бол тогтчлоо л да. Устрын намуудынхын тэр санхүүжилт нь ил тод биш. Маш их одоо авлигын шинжтэй ийм тохиолдолд одоо бас энэ ерхийлэгчийн засаглыг бас төдийлөн дэмжих боломжтой байгуу юу. Эхлээд бид тогтолцооны өөрчлөлт хий гэж байгаа бол нөгөө нэг намуудынхаа санхүүжилтийн асуудлыг ил тод болгодог сонгуул зарцуулж байгаа тэр их мөнгийг багасгах ийм хувилбаруудыг шударга ёс зүйтэй байх ийм тал руу явуулж үзэх юм бол их чухал байна. Энд бид хэрхэн хүрэх вэ гэхээр нөгөө иргэд судлаачид төрийн одоо болон төрийн бас байгууллага хил мэдээллийн байгууллагуудын одоо оролцоо хяналт бол маш чухал үр хэрэгтэй. Нэмдэрж байгаа бас өнгөрсөн 7 оноос сэтгүүлчд мэдээлэл хийхдээ ер нь бол яг хуу одоо бол гүйс засаглалын хариуцлага одоо тий за ер нь бол хариуцлага алдах зүйл маш их байна. Хэрвээ ерөнхийлөгчийн засаглалтаа болох юм бид нэр илүү одоо тий хариуцлага илүү сайн авах юм суралцдаг юм. Ерөнхийлөгчийн засаглал өөрөө энэ талаас илүү ач тогтолтой гэсэн ийм зүйлийг хэлж байгаа л дээ. Ер нь ерөнхийлөгчийн засаглалтаа болохоор илүү одоо хариуцлагатай ажиллах уу? Гүйс засаглал маань илүү одоо тий шийд хурдан шийдвэр гаргах уу? Үр дүнтэй шийдвэр гаргах уу, үр дүнтэй ажиллах уу? Тийм одоо магадлал хэр өндөр байх вэ? А одоо бид ингээд наан ерхлэгчийн цэцгэлтэй болох парламентын цэцгэлтэй байх уу, хөвөр байх уу ингээд ярьж байна л да. Хэрвээ ямар нэгэн тогтолцооны өөрчлөлт хийх гэж байгаа бол бүх ард түмнээс нөгөө ард нийтийн санал асуулга авдаг юм зүйл байна л да. Хин нэгэн одоо ерхлэгч юм уу, эсвэл парламент олонх бас нэг намын бүлэг юм уу те намын одоо хэсэг хүмүүсийн санаачлагаар тэр бол хийгдэхгүй л да. Тэгэхээр энэ бол маш их хилцүүлэг судалгааны одоо үндсэндэр толгуурлаж гарч ирсэн ийм зүйл байх хэвээр. Одоо санал авж байгаа үндсэн хуулийн тэр тий өөрчлөлттэй холбоотой төсөл дээр бол давхар дээлний асуудлыг бас шийдэх гэж оролдож байна. Энэ дээр гол 5 яам үндсэн одоо чигүүргийн 5 яам дээр бол их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болно. А босод тохиолдолд нийтдээ 12 хүртэлх яамыг бол тухайн засгийн газар байгуулж ажиллаж болно гэсэн юм байна. А мэдээч хэрэг энэ төрийн албантай холбоотой тий одоо энэ төрийн албаны мэрит тогтолцоо гэж байгаа л да. Хурлын дарга ч бас чухал нэмэлт нэр хэлж ирсэн. Мэрит тогтолцоог бид өнөөдөр ярьж байгаа зүйл биш л дээ.
маш эртнээс бол ярьж эхэлсэн тийм. Гэтэл нөгөө сонгуулаар тэр төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс халагддаг, солигддаг. За тэгээд нөгөө төрийн залгамж бодлого бол байдаггүй, тогтолцоо бол өнөөдөр явсаар л байна. Тэгэхээр энэ гих мэтчлэн асуудлууд төр яаж ажиллах вэ гэдэг бас цаг хугацааны асуудал ингээ харагдах гал үлэгдэд байж л та. За ингээд 3 дахь зүгээр орц бай. За өнгөрсөн 7 өдөрт болсон нэг одоо том үйл явдал бол ер нь ажиллагаатай холбоотой хэд хэдэн одоо хэрэгүүд гэх юм уу. За мэдээллийн хөл мэдээллийн байгууллагууд гаргалт хөл мэдээлэлэр. За хамгийн дөрөвөнд одоо хүмүүст их анхаарал тавьсан юм бол 2-р сургуулийн захирал за Бум Эрдэнэ гэдэг хүнийг ойлго авч яхад нь газар дээрээс нь барьжсан гэсэн одоо ойлголтой тэмцэх газраас мэдээлсэн юм л та. Тэгэхээр за ер нь бол боловсролын салбарт одоо хэрэг одоо авилга байна вэ гэдэг Азийн сан гэдэг олон улсын байгууллагуудыг олон улсын байгууллагаас хийсэн судалгаанаас харж ихт бол за Монголын боловсролын салбарт бол авилга бол маш их одоо маш их байна. Ялангуяа энэ судалгаа бол орон нутгийн хот болон бүх одоо энэ боловсролын салбарт холбоотой бүх хүмүүсийг хамруулсан маш том одоо sample буюу төвөртэй юм судалгаа байна л та. Тэгэхээр энэ судалгаанаас харж ихт бол хүмүүс бол за боловсролын салбарт маш их авилга байна. Хоёрдугаарт ерөөсөө боловсролын салбарт авилга байгаа энэ асуудыг ерөөсөө шийдэхгүй байна. Шийдэхгүй байна. Хариуцлага тооцохгүй байна. Ингээд орхиод байна гэдэг ийм мэдээллийг бол харж болохоор байна л да. Тэгэхээр та ер нь юу гэж бодож байна? Энэ дээр судлаачийн хувьд юу гэж харж байна? Та өөрөө бас их сургуульд одоо боловсролын салбарт ажиллаж байгаа хүний хувьд бас юу гэж харж байна? Ер нь яхаа боловсролын салбарт авилгын асуудал маш их өндөр байна тийм ээ. Боловсрал за гал шүүх юм уу татварын байгууллага төр ингээд авилгын асуудал өндөр байна байдаг юм судалгаануудын үр дүнг бол тогтмол оо гараал явдаг л та. А гэхдээ яг хуу сүүлийн үед одоо энэ боловсролын салбарт авилгын асуудал байх нь өөрөө эргээд нөгөө эн чинь боловсрол хүмүүжлийн байгууллага тийм ээ нөгөө маш олон хүүхдүүдэд энэ одоо ёс суртахууны хамгийн наазахын ийм зүйлсийг заа сурч байгаа байгууллага гэдгээрээ боловсролын салбарт анхаарах асуудал бол нэлээд гарч ирж байна. За ялангуяа саяны 7 өнөخت 1-р сургуулийн захирал авилгатай холбогдсон нь өөрөө нөгөө ерөөсөө л байдаг үзэгдлийг л нэг одоо ил баригдаж гарч ирсэн жишээ л багхгүй юу. Монголчууд бүгдээрээ л одоо ялангуяа Улаанбаатар хотод байгаа хүмүүс хүүхдүүд аль болох 1-р сургууль оруулахыг тий харайлын биш ч гэсэн оруулахыг бол зорддаг ямар нэгэн байдлаар оруулж чаддаг энэ нэргээ цаана ямар асуудал байх хэрэг нөгөө авилга мөнгөний асуудал эргээ гарч ирж байна. Азийн сангийн хийсэн судалгаагаар нийт одоо энэ судалгаанд 1200 гаруй төврийг оролцоолоод одоо эцэгчүүдээс авсан боловсролын салбарын одоо тийм ээ багш ажилчид тий энэ салбар судалгаа шинжилгээ хийдэг бүх хүмүүсээс ингээ авсан судалгаанаас яг зөвхөн эцэгчүүдийн хувьд бол 40 орчим хувь нь тийм ээ багш нарын одоо хүүхдүүдийн сургуулийн багш нарт албагдсан хүмүүст нь бэлэгсэлт юм уу ямар нэгэн байдлаар мөнгө төгрөг өгсөн гэсэн асуудал бол гарч ирдэг. Эргээд энэ байдал цаашид ер нь одоо засагдах уу тийм гэдэг энэ судалгааны хариултанд бол 70 гаруй хувь нь за баг энэ чигээрээ явах аха. А гэхдээ бол ингэж болохгүй гэсэн юм судалгааны дүн бол гарсан байдаг л та. Тэгээ эндээс ингээ харахаар сургуулийн өмнөх боловсрал болон одоо ерөнхий боловсролын сургуулийн хувьд бол энэ авилгын асуудал бол маш өндөр байгаа нь ойлгомжтой байна. Манай бас өөрөө нөгөө тэр цэцэрлэг сургуулийн хүрэлцээ хэр байгаа вэ? Энэ бас өөрөө маш их нөлөөлдөг. Нэг ангид сууж байгаа одоо тэр цэцэрлэгийн одоо ангийн дүүргэлттэй нөгөө тун сургуулийн ангийн хүүхдүүдийн дүүргэлт ямар байгаа вэ? 50 оруулаа суугаад сургууль боловсрол эзэмшнэ гэдэг бол эргээд нөгөө эрэлтэн байгаад байгаа нийлүүлэлтэн байдаг. Тэгэхээр нөгөө энэ дээр бид нар анхаарч чадаагүй байгаа нь өөрөө энэ авилгын асуудлыг дэмжих нэг хөшүүрэг нь болчихсон байна. А гэхдээ ийм байлаа гэд тэр сургуулийн захирлууд холбогдох багш нарч гэдэг юм уу те авилга авч болно гэсэн үг ерөөсөө биш л те. За ялангуяа энэ маш их одоо хор хөнөлтэй одоо боловсролын салбарт гэж гарч ирж байгаа нь цаагаараа юу вэ гэхээр одоо эцэг их нь чамааг одоо багшд чинь те ийм мөнгө өгөөд ийм бэлэг өгөөд ингээ инглэ шүү гэдэг ямиг хүүхдтэй яриад эсвэл хүүхд нь мэдчихнэ гэдэг чинь ийм байх ёстой юм байна гэдэг тэр нэг буруу хэвшил дадлыг бол далд ухамсарт нь ингээ түлэгэд авчих нь шүү. Тэр энэ нь өөрөө нөгөө яг уу боловсролын салбарт байгаа авилгын зөвхөн одоо нэг илэрсэн хэлбэр тохиолдол нь юм л да. Тэгэхээр за яг хаа ер нь бол за эрэлт нэг талаасаа бол эрэлт их байна. Нөгөө талаас нийлүүлэлт нь бол өнөөдрийг хүртэл одоо хангалтгүй хийж ирсэн тийм үү. За энэ бол магадгүй төр зөсгийн хийх хэрэгтэй үүрэг тийм үү. Тэгэхээр ер нь яагаад бид нар энэ за ялангуяа бага дунд сургуулийг энэ хангалттайгаар бид нар нийлүүлж чадахгүй байна вэ? Төр зөсгийн зүгээс. Төсвийн одоо асуудал байна уу? Ер нь ус төрч
ер нь бол боломж байгаа гэж харж байгаа. А гэхдээ нөгөө тэр хүмүүс тхийг бас зарим тохиолдолд хүсэхгүй байл та. А одоо буруу төсвийн зарцуулалтыг зарим тохиолдолд маш их хийж байна, тийм ээ. А гадны өрөнг тусламж одоо яг бодит байдлаар яаж хэрэгжиж байгаа, бууж байгаа вэ гэдгээр нэг ийм мониторингийн дүн байдаг л та. А одоо тэр төсвийн мөнгөөр хийж байгаа, хөдөө орон нутгад хийж байгаа, одоо жишээ нь Баян Онгор аймагт ч юм уу, тий? А Дундгов аймагт хийж байгаа ингээд нэг бүтээн байгуулалт боёо, сургуулийн байрлалыг харахаар яг адилхан одоо зардалтай, тий? Одоо зэрэгцээ хоёр аймагт ч гэх юм уу, зардлаар бүтгээр ийм одоо байрлал сургуулийг хоёр өөр төсвөр, нэг нь баг, одоо нэг нь бүр хитих мөнгөөр барьсан ийм тоо судалгаа мониторингийн дүнд байгаа даа гэдэг. Энэ дээрээс юу гэж дүгнжээ нөхөр нөгөө төсвийн тэр зарцуулалтыг буруу ээжийн дунд нь ямар нэгэн байдлаар нөгөө шамшигдуулах ийм хэлбэр бол маш их байдаг. Ямар нэгэн сэтгэл гарахгүй байх тий. Төсвийн одоо бид нар алдагдал гэж байгаа даа. А гэтэл нөгөө Их хурлын тамгын газар бол сая нийт одоо төсвийнхаа 10% бол хэмж чадлаа гэдэг нэг юм ярьж байна. Бусад төрлийн байгууллагууд ч гэсэн та нар энэ дээр ажиллаараа гэж юм үүрэг одоо өгч юм л да. Гэхдээ нөгөө орон тоо болон тэр зардлынхаа 10% гэдэг ингээ ярьж байна. Тэгэхээр нөгөө орон тооны хувьд гэж ярих юм бол дахиад нөгөө төрлийн албаны мэрэг тогтолцооны энд яг хэрэгжсэн үү? Илүү дотоо авсан хүмүүсээ бараг зохицуулаараа гэж байгаа юм шиг ийм тайлбар бас хэлж болохоор тэгэл гарч ирж байна л да. За өнгөрсөн 7 хоногт болсон бас нэг одоо ялангуяа сошиал медиагаар их тархсан мэдээлэл бол ашигт малтмлын газрын хуулийн хэлцээний дараа Батмагнагийн одоо яг нэг авилга авах гээд ярьж байгаа тийм бичлэг, видео бичлэг тарсан. За ер нь энэ за энэ хүнтэй холбоотой ер нь авилгалтай тэмцэх газраас мэдээлэл өгсөн үү одоо ер нь за төрийн албатай холбоотой сүүлийн үед бол авилгын асуудал ер нь бол төрийн албагч толгой авилгын асуудал маш их яригдаж байна. За энэ нэг талаасаа авилгалтай тэмцэх газар ажилласаа хэрэгтэй нү альсвал ерөөсөө эн авилгын асуудал бүр ил цагаан дээр гарч үү юм аа яг нөгөө бусад усууд дэйдэг байхаар шүглэл үлэгч чек хамгаалах гэдэг ч юм уу тийм шүглэл үлэгч яг тэр авилгатай холбогдсон асуудлыг одоо мэдээлдэг тийм нэг юм тоталцаа байдаг яг манад бол нэг хэсэг авилгын индексээрээ бол маш одоо хойгор байранд дэлхийн улс орнуудад харьцуулгаж ажиллажсэн бол нэг хэсэг урагшилсан за тэр нь юутай холбоотой гэхээр нөгөө жижиг буюу дунд түвшний авилгыг авилгатай тэмцэх газар байгуулагдсанаараа бол шийдэж эхэлсэн энэ асуудал дээр бол нэлээд анхаарал хандуулсан а нөгөө талаасаа өндөр түвшний авилгын асуудлыг бол бас ерөөсө шийдэж чадахгүй энэ асуудалтай холбогдсон одоо хүмүүсийн асуудлыг одоо орхигдуулдаг юм уус бол хилцэхгүй болгодог ийм нэг жишээ бол тогтцоод байна л да. Тэр эндээс бид юу харах вэ гэхээр энэ авилгын асуудал бол ерөөсө Монгол улсын одоо бүх одоо тэр салбар бүтээц юу гэдгийн түвшинд бол байна. А гэхдээ одоо бид цаашид одоо энийг бол ингээд орхиж болохгүй тийм ээ авилгатай тэмцэх газрын дараагийн асуудал ч гэсэн өөрөө ингээд маргаантай болчихсон энэ цаг үед энэ авилгын асуудлууд гарч ирж байна. А энийг яаж шийдэх вэ гэдэгт бол одоо 7 өнөخت бол нэлээд асуудлууд бол өрнөд явах ах энэ одоо бичлэг яг үнэн үгүй юу тийм ээ манад нэг одоо цахим орчинд ийм мэдээллүүд гарч ирэхээр эргээд нөгөө энэ бичлэг чи эвлүүлэг байсан юм а гэдэг нэг ийм одоо юу ч гэдгийг нэг юм тийм хариул гараал ирчдэг шүү дээ. Тэгэхээр ийм юм болж тийм таарах нь эсвэл үнэхээр энэ мөнгө төрхтэй холбоотой байгаад тэр нэг хайрцаг дүүрэн мөнгө доллар аваад гараад ирж гэнэ гэдэг чинь бас үнэн байхгүй юу гэдэг асуудлуудад л хариу гарч ирэх бах. Тэгэхээр ер нь за манай авилгалаа тэмцэх газар бусд орны одоо яг энэ жишиг юм байгууллагуудтай харьцуулахад ер нь жиг үүрэг нь ямар байдгийг ер нь яг одоо үр дүндээ ажиллах тийм нөхцөл бүрдсэн үү? Улс төрийн нөлөөлөлөөс хэр ер нь хамааралтай байна өнөөдөр талаас нь. Ер нь авилгын эсрэг институт бол өөрөө нэг олон улсад улс төрийн одоо тэр нөлөөнөөс үл хамааралтай тийм ээ. Ер нь огт хамааралгүй байх хэвээр ийм байгууллага л да. А манад бол нэг одоохондоо их хурлаас одоо энэ авилгатай тэмцэх газрын дарга ингээд тодорхой асуудал яригдаж байгаа гэдэг нь өөрөө зарим тохиолдолд хамааралтай байна гэсэн юм байдаг. А авилгатай тэмцэх газар бас нэг үе бодох юм бол иргэд олон нийтийн зөвлөлийг бас дэрэгтэй ажилуулдаг ийм зүйлс бол гарч ирж байна л та. Тэр нөгөө төрийн байгууллагууд авилгаас хэрхэн ангид байх вэ гэдэгт маш олон сургалт зөвлөгөө одоо чиглэлүүдийг өгч ажилуулж ингэж бол ажиллаж байна. А гэхдээ
тэр түрүү хэлсэнтэй нэг устрын төвшөндөх одоо энэ авилгын асуудал хэрэв бид одоо шийдэж чадахгүй бол жижиг төвшний авилгатай одоо хэдийгээр хөөцөлтөд ингээ илрүүлээ сайн туршлага байгаа боловч нөгөө уул уурха одоо юу гэдгийг тэр гол зүйл нь одоо байхгүй одоо тэр нь шийдэгдэхгүй байгаа учраас бас авилгатай тэмцэх газрын тэр гаргаж байгаа шийдвэр нэг талаасаа зарим хүмүүс юу шүмжилч нэг нөгөө зарим нэг устрын амт одоо эрх ашигт нөлөөлж гин үйлчилж гин гэсэн ийм сөрөг хандлага байгаа учраас хурлын одоо ялч бас чуулганы бас уралт болох ийм сонирхол бас байсаа. За ингээд манай нүд нэвтрүүлгийн цаг дуслаа. Хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд охин маш баярлалаа.